Цахилгаан цахилах мэт довтлогоонууд. Цагаатай хааны гутгаар хүү хан хөвөн байдрын захирсан 2 түм орчим хүчтэй 1-р замын зэрэг Владимираас хөдөлж 1240 оны адгаар бага Польшийн хөлийг даван Любленийг гэнэт зохиод цаашлан Сандомирийн бараг хаяанд байх Завихост хүрээд эргэж Галицийн нутагт орлоо. Гүдний ирчиж ангахыг хүлээж байгаад ус намаг головд бүрэн хөлдөж мордонгуудын цувааг даах боломжтой 1241 оны 1-р сарын ихээр Галицийн нутаг одоогийн Евов орчмоос хөдөлж Вислам мөрний мөсөн дээгүүр гулган гараад бага Польшиван 4-р Болеславын захиргааны Сандомирыг их мацгаан барьж байсан үед нь 2-р сарын 13-нд дайрч цогсон байна. Сандиморчууд баатарлаг эсэргүүцсэн чинь тэр хэрээрэн цусаан урсгажээ. Польшийн цаг тооны бичигт үлдээснээр бол монголчууд Краковчигт цаашлан хөдөлж хар голын эрэгт байрлах Полонец хүрч Турск хэмээх хөдөө газар туурцмайхнаа босгоод буудлаж байх үед Краков мужийн жанжин Владимирийн цэрэг гэнэт довтлон ачаа хөсгийн төвөөж үймэнэр Сандомирийн олзлогсод бутран зүхтэж аврагдсан байна. Гэвч монголчууд ялсан боловч гэдрэг буцажээ. Дайсныхан хүч байршил төлөвлөгөөг тамтан туршсан эхний энэ 2 удаагийн довтлогоо нь талдаан 160 орчим километрийн гүн байлаа. Ингээд Байдар 3-р сарын ихээр дахин баруун зүг морныхон жолоог эргүүлж үндсэн давшилт ан эхлүүлэн Сандомирт хүрээд зэргийнхээ нэг хэсгийг авч умардад 200 гаруй километр хол дорших Ленчица, Куяви зүгт их Польшийн Мазови цаашлаад Тевтонуудын зүгээс ирэх аюулыг сэрэмжлэхээр давшижээ. Тэд бараг Дорнод Прусийн Тевтонуудын хил хүрээд иргсэн байна. Хайдуугийн захирсан нөгөө түмт Краковын зүгт довтлоглоо. Бага Польшийн Краковын арим Сандомирийн цэргийн үлдэгдлийг нэгтгэн Завихост, Хмельник, Вислица хот болон тэр орчмынхноор хүчээн зузаадгаад Хайдууг Сандомирээс 80 орчим километрийн зайд орших Хмельник хот орчимд тосон саатуулах гэж оролдсон боловч яаж ч чадсангүй хяар цохиулан үлдэгдэл нь тал тийш сарнил зүхтажээ. Зогтсон бүхэн Польш даяар айдас дагуулж Үймэн Сандраныг тарж явжээ. Энэ тулалдаа 1241 оны 3-р сарын 18-нд болсон байна. Бага Польшийн төв Краков орох зам саадгүй болов. Бага Польшийн нэгдсэн арим Хмельникт хяар цохиулсан тухай мэдээтэй зэрэгцээд ганц өдрийн дотор Хайдуугийн түрүү чангийн морднууд Краковын Хермин дэргэд гарч ирсэн байна. Хмельникээс Краков хүртэл даруй 80 гаруй километр зайтай. Тэдний бараанаар бага Польшиван ичимхий хотод 4-р Болеслав нийслэл хотоо түүний ард иргэдийг заяантан даатгаж орхичоод Моравиар дамжин Мажар руу хадам эцэг 4-р Бялагийн Эвелиг бараадан шилдэг цэргэн аваад хумгүй зүхтажээ. Краковын Гегенмаригийн сумын гонхон дээр харуулд байсан бүрээч цэрэг Жингүүдийн цагаар Монголын мордон харваачдыг хотынхон Хермин дэргэд гинтхэн давхилтан гарч ирэхийг хараад бүрээгэн татан хот даяар чимээ өгөхийг оролдсон байна. Гэвч мордон харваачийн мэргэн сум шунгран ирж бүрээч цэргийн хоолойг нэвтэх харван унагжээ. Хожим 16-р зууны үед сэргэн засварлсан Гегенмаригийн сумын гонхон нь 30 гаруй метр чамгүй өндөр бөгөөд Монгол харваач мэдээж хэрэг сумын оёроос харваагүй ойрдоо 200, холдоон 500 орчим метрээс харвасан нь тодорхой. Морины давхил дунд харвасан тэр сум 7-8 орчим давхар байшингийн хэр өндөрт байх сумын гонхны босоо нарийн цонхоор нисэн орж бүрээч цэргийн хоолойг яг онцныг үзэхэд
Монгол цэргийн харваа хэр хол хэр цэцэн байсныг илтгэнэ. Унсан бүрээчийн бүрээг дэрэгдэн байсан бас нэгэн бүрээч авч үлээн хотоон сэрэмжлүүлэн босгожээ. Өнөөдөр өдөр бүрийн 12 цагт Краков хотын сүлд дуу эксэглэх бөгөөд тэгэхдээ гэнэт хагас минут орчим намжин болж байгаа дүргэлжилдэг нь 800-ны тэртех тэрхүү үйл явдлаас улбаалжээ. Краковын гадна дотны жуулчдад Гэгэн Маригийн сүмийн гонхныг үзүүлж эл түүхийг хуучлах ажээ. Бүрээн дуунаар илдэж дан барин боссон ч Краковчууд хотоон хамгаалж хүчирсэнгүй. 3 дугаар сарын 21, 22-ны өдрүүдэд цус урссан ширүүн тулааны эцэст хот хүчин давтжээ. Хмельникийн дэргэд цохиулаад ухарсан Краковын жанжин Владимир энэ тулаанд эрэлхийгээр эрсдэв. Монголчууд энд хэсэг зуур амс хийгээд 4-р сарын 1-нд хөдлөн Краковоос 150 орчим километр умаршилж Одер мөрний эрэг дээрх Аполе хот хүрчээ. Нэг багахан тандуулын ангид цэрэг баруун тийш 100 орчим километр довтлогож Чехийн Маровын гүнлэгийн хилдэд тулж Одер мөрний гүүрэн дээр Ратиборын цэрэгтэй жад зөрүүлж үзснээр болоод гол хүчнийхээ араас Аполе зүг одсон байна. Хайдо Аполег явуутад цохоод Врацлавын зүг дутаасан Ратибор болон Аполегийн эзэн Мечислав буюу Жанжин Мешког мушгин хөөжээ. Энэ зур Байдрын цэрэг Лечница, Серадс хотуудыг дайран гарч Литвийн нутагт довтлоод сөрөн ирсэн Литвийн эрт царын армийг Полоцк орчимд Висла мөрний эрэг дээр цохоод цаашлан Дорнот Брүс хүрчээ. Дэндээсэн баруун урагш эргэж 240 орчим километр зам туулаад Хайдуугийн цэрэгтэй Врацлав Аполегийн завсарт нийлсэн байна. Байдар Хайдуугийн цэргийн түрүүж 4-р сарын 3-нд Врацлавыг довтлон эзлээд ойр орчмын түймэрдэжээ. Краковоос 4-р сарын 1-нд хөдөлсөн Монгол цэрэг зам зуураа Аполе зэрэг том хотыг эзлээд 250 орчим километр замыг 3 өдрийн дотор туулж Врацлавд хүрсэн нь тухайн цагтаа санаан доромгүй хурд байлаа. Бүхэл бүтэн айран бүхэл дан мөртнүүдж ийм хурдаар довтлогон туулах нь үгүй. Чухам энэ үед л зэрлэг бүдүүлэг хэмээн үл тоож байсан талын нүүдэлчдийн морин цэргийн аянга мэт цохилтын хүч санаан доромгүй дайтах хурлын өмнө өөрсдийгөө юу ч хэн ч биш болохыг Европ дахин ухаарч эхэлсэн байна. Өнөөх Английн Доминик Англин Матью Парис монголчуудын энэ мэт санаанд багтамгүй эрч хурдтай довтлогооныг аянга цахилгаантай адилтхан бичсэн нь чухам онсон зүйрлэл байжээ. Монголчуудын довтлогоон Европчуудад аянгын гэл бам мэт сүрлэг хийгээд хурдан аянгын нэргэлт мэт хөнөөлтөө хийгээд хүчтэй аянгын нүргэн мэт аимшигтай хийгээд эрхшээнгүй байсан бизээ. Энэ зүйрлэл явсаар дэлхийн зэрэг дайны урлагт хамгийн хурдан гинтийн дайныг нэрийдэх нэр томьёо буюу цахилгаан дайн болон үлдсэн билээ. Энэ үйл явдлаас хойш яг 700 жилийн дараа 1941 онд Адольф Гитлер энэ жишгээр Орос орныг цахилгаан мэтэд дайран эзэлнэ хэмээн мөрөөдөж дайралтан цахилгаан дайн хэмээн өргөн мандуулж байв. Гэвч түүний цахилгаан сумны үзүүр Москвагийн дэргэд цасанд шурган унаж шилдэг харьмууд нь Сталинградын дэргэд хөлдөцгөн үлдсэн нь бууж өгсөн билээ. Хан хөвөн Байдар Хайдунар 1241 оны 3 дугаар сарын ихээр Львов орчмоос үндсэн давшилтан хийж
нэг сарын дотор бага Польшийг бүхэлдэн их Польшийн өмнөд хэсэгтээ эзэлж Сандомир, Краков, Вроцлав зэрэг 10 гаруй хотуудыг буулган цус асгаруулсан 7 дудаанд ялж тал бүр тийш 450 гаруй километр өргөн уудам газарт баялдааны ажиллагааг 2 хон түмэн зэргээр явуулсан нь гайхамшигтай хурд амжилт байлаа. Төвөгчдийн тодорхойлсноор мөсөн дээгүүр гулсах чулуу мэт чимээгүй батлан хүчрхэг эрс шулуун гайхалтай шалмаг довтолгоон. Гэвч Баядар хайдуу нарын хувьд Европ дахныг гайхуулсан нь энэ төдий биш. Жинхэнэ амжилт ялалт тэднийг Лигницийн дэргэд хүлээж байлаа.